Эгшиглэн тэхийн хишигт яруу найргийн болорсом 92 номын төгс сарын хөрмөндөө догдлон ирж хуранчуулаад буй зүрхээрэн найргийг мэдэрдэг зүүдэндээ найрыг чийг үздэг номын сайн анд та нартан болон телевиз сонирхогч төмөн олон уншигчд даан Монголын зохиочдын эвлийн нийт гишүүдийн их нэрийн өмнөөс аслан холдож буй энэ жилийн Балжин Нэмт баярыг айсан ойртож буй эсрэгэн оны Даш Нэмт мэндтэй давхцуулан өргөж доорд мэхийн дэвшүүлэхийг минь зөвшөөж ачаам уу. Айргийн найраар согтоорхсон хөхөмдөг нутаг, найргийн охоор цанхаархсан хөхтөнгөр Монгол минь үзээ та ийм бүлгөө. Найргийн элэн цэцгэн аман үлгэр байдаг буюу үүлэн суудалт ширээний 32 модон хүний үлгэрийг эрен эрний гүүрлэн дорн дахнараан хэлэлцээр иржээ. Эдэгвэ хаш цагаан энэ өргөөний тайзан дээр 32 яруу найрагч хүлэг шүлгийнхэн алтан жолоог хамтайруусаар морилон гарч ирэхэж байна. 300-аа шигшигдсэн 32 үүлэн суудалт Монгол уран зохиолын 32 халуун ам, 32 хөл, 32 хөг нийлээд найргийн нэгэн их чуулга та бидний элэг зүрхийг гэрүүлсээр уянгалан сойраатахад нэгэнтээ бэлэн болчихвээ. Найрагч болгоныг эгшиглэн тэхийх нариум элми эвгэн таалаг. Үзэгч таны хүлээсэн найрагч онгодтой хүлэг шүлгэн хордон байх болтугай. Болорсом 87-гийн тэргүүн яруу найрагч Монголын зохиочдын эвлийн ерөнхий зөвлөлийн гишүүн яруу найргийн зөвлөлийн эрхлэгч ерөнхий шүүгч Тунцхим Бадарч танд эгшиглэн тэхийн хишигт өнөөдрийн найргийн баяраан хөтлөн явуулах эрхийг мөнхүү хариуцлагыг 1992 оны тэргүүн яруу найрагчдаан шилжүүлэн өргөх эгшиглэн тэхийн хөргийн хамт номын цагаан буян дэлгэрт үгэ химэн дашлуулан барья. Монголын ард түмний соёлын энэ сайхан хун цагаан өргөөний хоймор энэ жилийн эгшиглэн тэхийн наадамд оролцох яруу найрагч нөхдөө мөн өмнө 19 удаа явсан болор цомын яруу найргийн эздийг энэ тайзан дээр морилон ирж суудлан эзлэхийг эгшиглэн тэхийн нарийн өмнөөс уран дуудъя. Одоо энэ жилийн наадмыг шүүн явуулах шүүгчд хөлийн цэцтэн та бүхэн танилцуулъя. Хэл шинжлэлийн ухааны доктор орчуулагч Сэрэн Содном. Монгол улсын төрийн соёлт утга зохиолын судлагч шүүмжлэгч профессор Дамдын Сүрэнгийн Сэнд. Монгол улсын төрийн соёлт яруу найрагч зохиолч Сормуунршийн Даштоор. Нацаг дөржийн нэрэмжил шагналт яруу найрагч Шагдрын Дулмаа. Хэл бичгийн ухааны дэд эрдэмтэн Монголын зохиолчдын эвлийн ерөнхий зөвлөлийн дарга шүүмжлэх судлагч Хорлоогийн Сампл Дэндэв. Гэгээн судар сонны эрхлэгч яруу найрагч Бороохан Батхуу. Хүний хүү дарагтай торгон сахны угалз кампан, дорж дэрэм дарагтай хивис кампан, дандан жив дарагтай говь хувьцаат кампан, дунгаамаа дарагтай Монгол Гонконгийн ганга кампан, ган шимэг дарагтай марс кампан, барамсаа эрхлэгчтэй тоншуул сэтгүүл, жаргал сайхан захиралтай буян пүүс, батхуу эрхлэгчтэй гэгээн судар сонин зэрэг олон газар манай наадмыг дэмжсэнд чин сэтгэлийн талархлыг эрхэм нөхтөө өргөн дэвшүүлье. Монголын сайхан яруу найрагийн их ард түмнээсээ ундрахтай ардын дуунч яруу найраг, ерөөлөнч яруу найраг,
나атом тоглооныхын уншинж яруу найраг байдаг сайхан ард түмний энэ наатмыг Монгол ардын уртын дуу өвгөн шуугаар эхлэх нь нэн зохимжтой хэмээн бодж байна. Ингээд дуучин Базарбат Моринхуурч Пүрэв Жив нарыг энэ сайхан наатмын минь уртын сайхан дуугаар хайлуулан эхлэеч гэж хүсье. Oh, no, no.
эхлэн энэ яруу найргийн баярыг хөтлөх эрхийг энэ болор сумын наадмыг Монголын зохиолчдын эвлэн хороо Монгол телевиз хамтран явуулдаг уламжлалтай ингээд манай Монгол телевизийн хөтлөгч цоодолд энэ одоо хариуцлагыг энэ одоо эрхийг ерөнхий шүүгчийн хувьд одоо хамтран олгоё. Та одоо Найраг шүлгийг дээдлэгч эрхэм хүндэт үзэгчд та бүхнийхээ өмнө Болорд сум уран үгсийн наадмын тавын даваанд шалгарч үлдсэн яруу найрагчаас хамгийн түрүүнд Монгол улсын төрийн сорилт яруу найрагч Бавуугийн Савгсэрэн яруу найрагч Барнангийн Дорж Болом нарыг урьж байна. Их домгийн боржгон. Овог эсэр хилэн монгол хүн болж төрөх од. Овоон дэрэс мартай хүн бүүжрэх шиг их сод. Ой хөвчгүй нүцгэн талыг гүйсэж харах их нүд. Орой бүхэн хонь хураг нийлэх дуун их тод. Тэнгэр задарч ган тайлах их аянг. Тэгснээн сэлмэж солонго татах их уянг. Ийм сайхан нутгийнхаа хүнийг гомдоож болдгүй юм лээ миний хүү. Их гадрын чулуунд хур харцага бараг төрж, эр бор хасган жигүүр дундаан хүчрэхэг явсан юм байж. Ихэс ноёд нь чамаар дутхгүйгээд хэлчихсэн юм байж, ижийгэн гэртэгэн үрээ тэр холоо явчихсан юм гэнлээ. Олон хөх чулуунууд Дэхгүрч сохорч үлдсэн юм лээ. Одоо болтол тийм бүх манайд төрөөгүй юм байна лээ. Ус руу дахвалсан олон гадуу зөнгөөр болсон их тоосон. Урд шин хээр хонсон сар мөнгөөр давтсан их цоосон. Ууцан дээрж тээрсэн халуун салхи их ноосон. Уулан дээр очиж тэглсэн алан зэрэглээ их хоосон. Олон түмэндээ өргөмжилдгөөс итгэлийг даа миний хүү. Омбнөр ноёны хот нь дураараа байсан юм гинлээ. Шилэн байшин сууна гэж түмнийхээ адуу молын туужилдээ. Шинжаан нутгаас авчирч яваад хагалчихсан юм гинлээ. Хэрийн галууны давхар зэл хилтс хитл одоо хилтрхийн газраас гядас хийд юм гинлээ. Өндөр ширийн орой дээр мохтой гарах их өксүүр. Өвөг дээд симний хилийн дээс их өмнүүр. Өнгөрсөн гурван чулуугийн дээшээ хараалгүй их өргөл. Өөр дээрж суусан наран их жаргал. Энэ нутгаас хол явах их уйрам. Эхээсээ өөр хүнд очдгүй хүүхэд шиг их уйлам. Нүрийн угаалгүй нутгийн хаан тоостой их удмаар. Нүдэн анаад ажээжийг эм бодож их уйлмаар. Ийм сайхан нутгийн уулс хүүгэн ирэх явах тоолнд хардаг юм. Урд цагт гүрэн даяар цэрэгцвөх болжээ. Уудуудын хань чулуунаас нэг нэгийг билээсэн авч оройд нь хураажээ. Буцаж ирсэн цэргүү чулуу чулуугаан авч бэлдэн тавьжээ. Бурхан болсон цэргийн тоогоор чулуу нүлдсэн юм бэ. Аваа ингэж болсон домог ортой дэгөө. Идэр мөрдийн самсаа уулан дээр гарахад нээр нь хомогтой одоол бодигмар. Ийм том шуу зайгаан тавьж хөөрх нь нэг л домогтой гол сонсомоор. Домгийн борцоор шөлөөх их багшмодоо. Долоон уулын хатны хөг самтагдмаа. Дотор сэтгэл дайнд цайжигних их бодорлоо. Домны бариул халж гар цочоомой. Догшин тэнгэрийн бурхад таасан их тусын эзэд бүхэнд домог хэмээх нэг нэгэн ном буй. Долоовор хурны хан өндгөр зөөлхөн сөхөө миний хүү дорноос гих
үүрийн туяа эдэл алсын ухаан татмаа. Учир нуучих шүлэг. Улыг минь битгий шагаа. Чамтай чамгүй. Чулуу миний бузар булайг бүртгэж байгаа. Ухаангүй хийсэн бүхний минь төлөө. Улсын өмнөөс хожимн яллах юм шүү намайг. Би эхээс алдаатайган төрсөө. Ямар сайндаа миний дээр жижиг мөнгөн сүх үхэвдээ. Би эхээс эмзэг аймхайтайган төрсөө. Ямар сайндаа битгий айгдаа гэхтэн бүрэнхийн төрүүчээр хамрын минь хөөдөж байхад дэ. Би эхээс сүүдэртэйгэн төрсөө. Ямар сайндаа зургаан даагны завсраар мичит гутайлгаж тосхов дэ. Араас минь битгий шинш чамтай чамгүй ата тавн тэнгэр алдаа оноог минь ширтэж байгаа. Ойлгүй муу үйл хийсний минь төлөө одоодын өмнөөс хожим нь гэсгэх юм шүү намайг. Би эхээс гинэнтэйгэн төрсөн. Ямар сайндаа миний дээр эсгийн үнэг уяхавдэ. Би эхээс дэндүү зөөлөн сэтгэлтэйгэн төрсөн. Ямар сайндаа миний дээр нун сум уяхавдэ. Би эхээс төөрч мөнгөнхтэйгэн төрсөн. Ямар сайндаа сум хоёр байтганд минь хонх уяж өхөвдэ. Улын минь битгий шагаа. Чамтай чамгүй. Чулуу миний бузар булайг бүртгэж байгаа. Ухаангүй хийсэн бүхний минь төлөө. Улсын өмнөөс хожим яллах юм шүү. Араас минь битгий шинш. Чамтай чамгүй. Ата тавн тэнгэр. Алдаа оноог минь шилтэж байгаа. Ойлгүй муу үйл хийсний минь төлөө. Одоодын өмнөөс хожим гэсгэх юм шүү намайг. Одоо үзэгшид та бүхнийхээ өмнө яруу найрагч Зундвийн Дорж, залуу яруу найрагч Гонтолдогийн Мөнх Цэцэг нарыг өрж байна. Булган аймагт 7 могоон гол үйдгийн орхон цутгадаг. Биерийн могоо, бичгт могоо, зүү могоо, зүрхийн могоо, сэрийн могоо, шууд могоо гэж. Тэр 7 могоод 7 дулан байдгийн. Багаа дулан, бизяа дулан, бендэр дулан, сэвжид дулан, сундай дулан. Тэгэд би энэ 7 могоон 7 дурмыг зориулсан. 7 могоон 7 дулан гэсэн шүлэг уншия. Баруу могоон багаа дулан шиг ажилсан шаваа хүүхэн аймаг хөшөөнд байна уу? Биерийн могоон биндэр дулан шиг буянтай сайхан бүсгүй булган мөсгт байна уу? Бичгт могоон бизяа дулан шиг унд устай хүүхэн улс Монголд байна уу? Зүрхийн могоон жүгдэр дулам шиг үйлэн дуран хүүхэн үнэхээр дэлхий дээр байна уу? Зүү могоон зөмбөр дулам шиг наргаа сэргэлэн хүүхэн нартай ертөнцийн дээр байна уу? Сэрийн могоон сэвжид дулам шиг цээлхэн холойтой хүүхэн цэнхэрхэн орчлон дээр байна уу? Шууд могоон сундай дулам шиг зан сайтай хүүхэн замбуу төв дээр байна уу? 7 могоог 7 өгслөө, 7 дулмыг 7 хайрлаа. 7 могоо 7 өнжлөө, 7 дулмтай 7 найрлаа. Ямар могоон хэн дулмтай нь
Янагдан ханьлах учиртай болоо. Айл могойн эрэг хөвөн дээр айл болох зурагтай болоо. Долоон бурхан одны дагуур, долоон могойн улс таван, долоон могойн улсыг харгалаар, долоон дулам сэтгэл тормойн. Адагдгүйсэн аашиндан хаяа нэгхэн уйлж ахтаж ирдэг зовлонгоос даанч нэг эмээхгүй амьтай бүхнийн дандаа нүдтэй эмчиндээ гомдохгүй хайж олсон ганц минь хин нэг нэг таалж галтар харанхуйг надаас хулгайлт суухад хайрт минь чи сайхан харагдсан гэж хацрыг нь үнсэж чадна ханагар очлонд чи минь ганцхан эмчиндээ гомдохгүй өөрийг минь утгархой мэт дурмжилж өрцгийг минь цөмөртөл гიშгэлсэн ч өндийх дүнл инээ чадна өнгөрсөн үедэн би хорхоо явсан юм чи гомдохгүй улаахан даашин зэмн салхинд нэлхарч урагдж сэмрэгтэн цээж нүцгэлсэн ч уусын хан дунд би жиндэн гэж эмээхгүй улаан нэлзрэвий минь дангаараа нэрсэн юм чи гомдохгүй хисэг хисгээр үнсийг нь тасалж өвсөнд очиход хээрийн нүглээс нүдийг минь таглаж тед ургана хэвлий дотор бүтэн багтсан шиг хинээс ч гойхгүй эх оронтой юм чинь гомдохгүй гомдох үхнээн чамаас андолж гомдох үхнээн чамаас андолж голдон би халуун явдаг юм чинь гордж ирдэг өхөлт хүртэл гологдож үлдэхгүй болохоор гомдохгүй би гомдохгүй өөртөө ч гомдохгүй одоо үзэгч та бүхнийхээ өмнө яруу найрагч Цэндийн Жимэд Дорж Хайдвийн Чилаажив нарыг урьж байна Энэ жил би эвэл жил харш жил гэж хоёр жил үтсэн энд харш жил гэдэг зүйлийг өмсөв. Монголын олон хаадаас би Ховлоо хаантай харш жилтэй юм байна. Орхны хөндийг хамгалсан олон мөрдийн мөр дээрээс нэгэн харахад мөр шиг нэгэн харахад чон шиг хүрл цутгмал оллоо. Хуурсан өвс надаас хувилан харцаар далдарлаа. Дөрвөн түмэн цэргийг морин дээрээ асааж дөрвөн их ханилгийг адуу мэт хурааж дөрвөн мэрэгэн шагааг дэлхийн хоймрт орхиж дөрвөн их зүгийг Монгол газарт зангидж эртний Монголын нийслэл их хар ором энд буурилсэн хэрэний насыг хоёр хон нуглах хэнэггүй хаадыг хичнээнч тараах хитрхи жилүүдийн хилтерхи хайж явсан хар хором чин харлаг түүхийн хар хором чин халах цайдгийн хар ором чин шарилжин дунд шарлаж хэвтэн тулгаан гэрд тулчхаад галаан гадаа өрднө гэдэг
Туурган тэнгэрт нөмөргөчхөөд дээврээн газар тэдэвсэн гэдэг ямар газрын ёс вэ? Яагаад та хар хоромд тогтсонгүй вэ? Харин сайхан хар хоромоос болж хан хувилаа тээш шүргүүлэлцэхэд Монгол газрын өрнөөс олдсон морьчон хоёрын аль нь мэдэгдэхгүй цотгомл цаашаан хараад нэгэн үллээ, наашаан хараад нэгэн янцгаалаа. Хан хувилаа харц чимэдэрч хоёрын харшчилтэй гэдэг нь үнэн байна. Хувилаа хааны алдааг хулазрагны сүүлнээс чиргүүлэн тавихад төрлөх Монгол газар минь урагдан цус шүүрч түүхийн энэ халтсархай дээр ахиад юу ч торсонгүй. Талнуудгийн тухай нэг шүлэг юм шиг. Хөхөндөгөө нартай аужимхан талнуудхан хөмсгөн атруулан байж би харах юм. Өөрлөхөн дуяад наран доогоор цаашлан уцаж яваа хүн эрж явах шиг харагдах юм. Дэргүүлж яваа мартамж зогсож явах шиг үзэгдээд дээр нь чихнарн эвшээж байх шиг харагдах юм. Дэсэг шөөг шүүрэн алхаж яваа тэмээд дээдсэн үгийн минь түүхийг бичиж явах шиг санагдах юм аа. Бодгон улсын өнгөн зүг уртын буян галж бодоод байхад цэнхэр дээлтэй бүсгүй хүн дуулан тэнгэрийн хаяанаас нааш хөхөндөг нар татаад тэмээний нүдэн талам нь ойрч явах шиг харагдана. Аргалын цэнхэр та талын дундаас хөвөлцөх нь амар мэндийн аялгау өгшиглээд байх шиг санагдах юм. Арилжаамар нээмэр айлын өднөөс уларх нь аглахан талдаа бол дээсэн алганы хий шиг санагдах юм аа. Ороо цөнхөр зэрэглээ догтож ноцсон тал минь охин хүүхдийн сэтгэл шиг гэнэн зөөлн санагдах юм. Эрж яваа үрсэн зөгнэн зөгнэн сууга ирээдүйн нэгэн жил өсөж явах шиг бодогдох юм аа. Одоо яруу найр дуртай та бүхний минь найргийн баяр дээр баяр нэмж Монголын хошин урлагийн театрын уран сайхны удирдаач жүжигчин Батсая та бүхний юм хүрэлцгээрэй. Ингээд Батсаяга өрий. За тэгэхээр өнөөдөр энд явагдаж байгаа боловсрол тэмцээнд яруу найрагчд маань зүрхнийхээ шүлгүүдийг уншиж явах шиг байна. Би нэг чэйчний хоёр шүлэг уншия. За энд би яруу найрагч Чимит төрчөд зориулж нэг дөрвөн мөр хэлье. Ер нь сүүлийн үед богино мөр шүлгээр би нэлээд газар аваад байгаа шүү дээ. Чимит төрчөд хошин театрын туяа бөөрнхи, хоргалжин нүдэт заяа бөөрнхи, хамаг бүхнийг баясгагч бат сүх бөөрнхи, харин ганцаараа дэлтэй чимит төрч горгулж аа. Ингээд хоёрт нь чэйчний шүлгээс жоохон халтраад зүрхний нэг шүлэг хэлье. Яа залуу яруу найрагч мөнгө цэцэгт. Цааш нааша битээ яраарэ. Телевизийн нэвтрүүлгээр хасчаарай. Шар тургам дээлтэй 18 настай мөнгө цэцэг Шамдийн вокзалаас намайг үтгэхдээ аргадмаар, өхөөрдмөр, зөөлхнөр
ганцхан би танд л хайртай гэж гарцаагүй ингэж хэлж үлээ. Амьдрал гэж бүөрнхи юм хойндоо авгаа мэн алгадс хэрэгээгүй бол үнэн л байсан юм да. Болор цум 92 наадам буюу ихсэглэн тэхийн хэсэгт яруу найргийн наадмын баян хотод буюу өнөөдрийн 98 яруу найрагчийн доод талын баалыг авсан хүнийг манай цагаан цаг мэдээлэмж төвийн кино студийн эзэн Монгол улсын төрийн соёрхол Төмөрбаатар энэ Батсаяа лав оролцож байгаад үндэсний чөлөө сохиолчдын холбооны гишүүн яруу найраг самбуунар бүгд найрамдах хятад улсад аялах эрхийн бичгээр шагнана гэж амлаж байна. Энийн таавах нь баяртай байна. Одоо тэгээд Батсаяа яруу найрагч шүү дээ. Заа нарт ингэж бидэнд бол нэг тэгдэг бай, энд их тэгж байгаа юм. За нэг нь яруу найрагч нэр цол аваад байгаа болохоор уншнаа айхгүй. За айхгүйгаасаа эхлээд би төрийн соёрхолд яруу найрагч Бавгийн лавгалгынд нэг хэдэн мөр хэлье. Болор цумын эзэн Бавгийн лавгасрын бодлоон гүцээж эхийн сүү гадагшлахын цагт шүлгээ хүн чулуу шиг орхиод сүудрээ дарж унахдаа Элгийн цөмлөн шингэх борчгоны бор талын хүү Бавгийн лавгасрын цагаан тэнхлэг номын эзэн Бавгийн лавгасрын цагийн айсаар сахал үсээ тавьсан Бавгийн лавгасрын манлайр Бавгийн лавгасрын манай ихчийн найз Бавгийн лавгасрын За энэ ч яруу найрагч төр отоос сурвалжлагч говсгүч сайхан гүсгүүчүүдийн хамгаалалх нийгэмлэг яах гэж байгуулсан бэ гэж асуухт нь хариулсан хариултыг би хэлье. Говсгүйн тэмцээнд орж төрүүлээгүйч гойлог сайхан явсныг нь би мэдэх авсан хэдийг минь амин зуулгандаа хүргэх гэж хөмсг данг зангидж явсаар Хөөрхөн нүдний зөв хурцлээдсэн ханиа хараад хамгаалсан юм аа гэж. Ингээдс нь яруу найрагч эчин хорлоод зориулсан сэтгэлийн хитэн мөр үгэ хэлье. Жингийн цуваа гүвэд аваад алд орлоо. Жирэм шүлжид суугаа хөгштийн нүд нулимстай гэж жирийн охин чи анх бичиж байсан. Жигтэй юм сүлд нь ихэл сонсогдох боллоо. Зүүн цагаан сэтгэл зон олондоо шүлэг хэрвээ уншихгүй юм бол сүүгэл хөх мандан гуник даалгүй сарниж шүлгээр авсан болор сав байтугай сүүдэр талын чинь жолоо нолимс даалгүй ботрын шүү. Одоо үзэгшил та бүхнийхээ өмнө залуу яруу найрагч Батар ихчаагийн Батар ших яруу найрагч Дамбийн тэр батнарыг өрж байна. Миний артам яг задгай цагаан уу ласгар тэлмэх шүүж. Цэвангийн сэндэр дайжилгээсэн уу. Дөрвөн настай халиун бөмбөлс төлсөх шүүж. Дабисийн юмдэнд дээж хэрэгсэн сүү. Эх шиглэнхэн дуурснуу да. Ай гооснана эннээс илүүдгээ дуулж таанар шатахуу да мөнгөн юм бүний өнгөнд хормоо дэвсэж хууртаагүй миний ард түнтэй танилцъя гээд байна уу да хоёр хол дүүрэн айрагны амсар долоон мэдэрдэх холсон лимний заслаг миний ард түмэн хөөми амлсан айрын хомор дун завлах хэлгсэн хуурын гатлаг миний ард түмэн Тэрмэн дээр дэргүүлсэн жон харин хатраанд энгэр затгай ус хойтой юм билээ. Тэнцэн дашур шүхсэл суулж жингийн цуваа дахсан эрмэг Монголын үрс галтай юм билээ. Гурав.
бэхэн зинхэр хадагны дэлгэн дэгүр намрах билэг танхаа ирүүл миний ард түм ботхон бүлэгийн босго давнд ших бишрүү цагаан багтаал миний ард түм өвлийн жавар гисгэсэн алтай хангаад өшиж өдий зүүний гэлэхтэй хатууц юм билээ өөхөн нэгэн гэрэл Чингис хаанаа шүтэж түүхий төмөршрэхтэй хатаагц юм билээ дөрөв Эд ямнаас их хэмжээс түргээл тэмцэх эр хоёр загал миний ард түмэн Ээлээ бүлээ баатрийн сүнсийг сахиж үлдсэн эртний хүн чулууд миний ард түмэн дос даасан талихаа борцгийг чамалж торгод урдынгийн зөөлөн дурваагүй юм билээ шанал жинэл зүрлсэн цус нулимсэн дунд шаргатсан бар шиг өртөгтэй зэврээгүй юм билээ тав дайрсан гагайлгад самнан самнан дүүлэх зайрын боогийн онгод миний ард түмэн тойрсон дүг даллаа шившин шившин жидэх Утган хин өвдөс миний ард түмэн ялгав ялгалсан түүхийн саарл харгуй ядар шатар туулах та өшрөөгүй юм блэ альд нь ямар өрөхтөх холц хайсан дэнүүчдийг адал жадалч хөөхдөө өрөвдөөгүй юм блэ 6 гэрвшүү зинхэрд орны дэцэн бэрэс төрсөн гэсэр жангарын төл миний ард түмэн өвдөг цорхоо үний хувцснаарх барлаг өнчин хүүгийн төл миний ард түмэн Чуулигээ цуглуч гурван голоод өрөхгүй Сэжин багтах бүл цөөтөө юм билээ Дуулигээ дусвал тооны олон даралгүй Шүүгэн дутлах ихсэн цуутай юм билээ 7 Хан хөрмөсгийн шандаас зовлон түрсээ бүөлэх 21 дарах миний ард түмэн Нар сарны эргээд нутгаас санд битгэрсэн 80 дохой майдар миний ард түмэн Хомхой хөршийн хүмсэнд хормой хотоо оруулж Хоолой харгун суугаадаа бүүрээ юм билээ Цагийн шүргэн дэвдрээгүй цагаан цайлган сэтгэлээ Цалигүүлж галигүүлж яваадаа агуу юм билээ 8 Гумн ахтий тоосноо сойл сугран ахсүй Бүрт чонын өмөг миний ард түмэн Хөөхүйг асааж өргийн галаа аргацсан Гуамар лин домог миний ард түмэн Үүлэн хэдэ тэнгэрийн сувдан хэлхээн норж Үүлэн хайлан нүхтэй гутраагүй юм билээ Өсхолсон хорыг дарстай амдуршуулгаад Үхээс үстийг үзэхтэй зөхрөөгүй юм билээ Юс, ийм л ард түмний алтан урд ихсэн Илгэн хүрэн улсын торгон манцүйтэй хүүвээ Яруу найргийн дуурааг өвдөг сөхөрч авлаа Янжин замын улмид юсэн засал дэвслээ Ууж өргсөн дүү минь туулж үтсэн түүхшүү Уяан дээр минь буухдаа замынхаа доосыг өвөөрэ Дуулж өвсөн нэлмэсэн сүүн дэвтсэн юм шүү Хууж дэвсэн сэлэмний ирийг бүхэндөөрэ шүлэг хэлье. Шүлэг аргадах шүлэг өр зэрэгхээрэн өлгийдэж өсгсөн хүсэл бодлоон хөхүүлж босгсон сэтгэлийн дурсгал хэдэн мөрмөн сэрлийн урсгал хэдэн үрмэн хуудасхан цаасан дээр таа нар төрөхөд хуурай зөвхөтэй үлдсэн удаа надад байхгүй хөл дорж ядах үр хүүшиг минь хөг нийлж ядах дуу минь газар тус тэнгэрт боёжрох гэж гараас бас хүслээс хөтөлж ганц бас олон удаа даваасан хар цагаан хэл амнаас хармалж хатуу зөөлөн хархаа салгаж элгэндэн хэдэн шүлгэн тас тэрж алгандан гомдол хорслон тас атгаж доглон нулимстай тарчилсан би догдолсон сүудэртэнж тангаргалж явсан би хэлд орох гэж байгаа хөөхд шиг хэдэн шүлэг минь хэвлэлийн хуудаснаас хилгийтэж хашгирахад ээжэ гэж дуудуулсан охин шиг элгэн эмтэж шивссэн би зүрхэндээ бүлээрсэн үрэн тэрхэж ий шиг зүудэн зүйж ширгэлсэн би тохой түшиж өгтөх толгой түшиж үдэх гурван муухай хүүшиг минь гоник үнэртсэн шүлгүүд минь ээ борчуулын хороолын хөөхтүүд мэт Болорд сумын үүдээр болтгонох нь язгууртны найран дурагдсан ядуусын хөөхд шиг харагдсан хэдэн шүлгнээс минь үнэн чим хэдэн шүлгнээс минь үнэн чим
хизээч надад байсангүй ээжээс минь хойш намайг гих амтэн энэ хэдин шүлгнээс минь өөр байсангүй тамд яваачин хоёр талцж намайг булаалдахын цагт шүр ихтэй минь цуг шүлгэн үрс минь ойлж бүртээж дэрэгдэн бараа болно гэж бодох юм бүүвэлж намайг үрд унтуулна гэж санах юм ховц муутай хэдэн хүүхэд шиг минь хавтас муутай хэдэн ном мөн байхад шоронд болох миний бие айхын малга чулуун цэлүүлэх сэлүүлэх хүний алдраас ч гуйхын малга ингээд нэгдүгээр шүлгийн оноог дуудъя. Монгол улсын төрийн соёрхолт яруу найрагч Лавсрын 32 оноо. Яруу найрагч Барнгийн Дорж Балам 30 оноо. Яруу найрагч Гомбилдоогийн Мөнх Цэцэг 29 оноо. Яруу найрагч Дамбын Төрбат 29 оноо. Яруу найрагч Зундын Дорж 28 оноо. Яруу найрагч Батарш 26 оноо. Яруу найрагч Сэндийн Чимэд Дорж 26 оноо. Залуу яруу найрагч Чалхаажуу 25 оноотой байна. Хэрэг бидэнд жоохон юм бодох хүн байхаваас бичиж ав. Дор дорн 3-3 шүлгийн үнсэн дор дуудна. Нийлбэрийн дүгнээд нэгдүгээр байр гарна. За баярлалаа. Одоо яруу найрагч Барнангийн Дорж Балам, Төрийн шагналт яруу найрагч Бавуугийн Савсэрн нарыг та бүхнийхээ өмнө урьж байна. Харанхуй буюу сохор хүний яриа. Наран голлож халуун гаарсан намуухан хэрлэнгийн галуудад би шөн болж төрсөн. Чих гар хоёртоо нүднийхэн ачааг хувааж чимээнд хөтлөгдөхийн зовлон өлгийнөөс намайг тоссон. Би жаргал дундах зовлон, би гэрэл дундах харанхуй. Хүн хүний төрөнд ижимэн аргалд явахтаа дандан хөтөлж аарул үнэрцсэн энгэртэй нь тэвэрч үсийн минь намиртал илж үнсэн. Өөрөөс минь нулимс гарддаггүй болохоор өмөлцхөөс өөрөөр би уйлдаггүй болохоор болгоомжгүй багын минь зан хатгаж бороо тусаж байгаа юм уу гэж би асуусан. Тийм ээ миний хүү гэж ичий минь тэнгэлхий минь нуусан. Бодлын үүлтэй ичий минь борошиж байсан тэр юм бэлээ. Нуусар байтал нь алдуурсан нулимсан нүрий минь нонсон тэр юм бэлээ. Үйлийн үртэй жимэн үйрч байсан нь тэр юм бэлээ. Үнсгтэн насгарсан нулимс үрдсэн байсан юм бэлээ. Нас үеийн хүүхдүүдтэйгэн бужигнаж намун хэрлэнгийн хөвөнд өдөржин би тоглоно. Найшаа яваарай, найшаа яваарай гэж шуугилдсаар байгаад намайг теднэр хэрлэнд минь унгаж инээлдэн. Эрг тэмцэж намайг зэтгэхэд ийшээн, ийшээн, ийшээн гэж улам гүнлүү зүтгүүлнэ. Элгэн хүчтэл инээлдэх нь гашуунч гэсэн инээднээс нь гэрлэгээ цацрах шиг болдогсон. Хүмүүс минь ээ, хүмүүс минь зөвл дугарч байгаарэ. Хөөхий би үгэнд чинь хөтлөгдөж яваа шүү. Би жаргалд болттай зовлон, би гэрэл болттай харанхуй. Дуунд чинь наргамжтай дутуу заяа.
Алтаагүй гэж. Сар гисэн үдэш. Танайхыг ирээд олоогүй. Саксай самбай цохоонд төөрч. Хээр хоноод олоогүй. Сархад дийсэн найрын дээр осож. Ёсолдаад олоогүй. Сайхан гэж та. Ёс харагдаад олдоогүй. Сэрн нонгүй наадам дээр. Дүүрэн цагаан нэттэй сэвэн хоёр хартанд чинь өөрийн ирээд одоогүй нэмэх цааныг өмсөхтөөч таныг олж хараагүй нэг давсан бөх туг тойрхтооч одоогүй дээхэн үеийн дөмөн хоолойтон дээд суудалд ямблаад над олдоогүй дэрвүү майхан баатарсан шөнөөр дэрн дээр чинь тентрээд ч одоогүй сайхан эгч таныг Сүүдэн дундаа чолоогүй, сар гисэн шөнөөр шүлгэн дундаа чолоогүй. Одоо та бүхнийхээ урд яруу найрагч Зундын Дорж залуу ирв найрагч Гомпил Догийн мөнгө цэцэг нарыг өрж байна. Намайг хүмүүс тойрон уу тойрон уу хамаагүй. Намхан би жарган уу зовн уу хамаагүй. Намтар гавьянаас хасн уу хусн уу хамаагүй. Насан туршдаа дарагдан уу давтагдан уу хамаагүй. Айда ганцхан хүсэх юм гэвэл адсал зүр мөргөх юм гэвэл аминчилж том бодох юм гэвэл андгайлж нэн босох юм гэвэл. Ургадаг шингэдэг нарны дор улс Монгол минь улс Монголоо байгаасай. Эргэдэг өргөдөг дэлхий дээр эх ор минь эх орноор байгаасай. Өр зүрх өмөрнөө цөмөрнөө хамаагүй. Өчөөхөн амжиргаа өөдлнөө өрөөднөө хамаагүй. Өнгө зүс өтлнөө өгөрнөө хамаагүй. Өргөр толгой өнкөрнөө мөнкөрнөө хамаагүй. Эдэ сухам санахал юм гэвэл эрхэмэлж бүр сахих юм гэвэл эгнэгт тум тахих юм гэвэл эрсэлж бүр шүтэх юм гэвэл анимлцдаг жирвэлцдаг оддын доор ард түмнэл ард түмнээр байгаасай тунлцдаг манлцдаг орчлонгийн дээр тусгаар тогтлон мэл тусгаар тогтлон доороо байгаасай Охорхон тавиланд онно болдно хамаагүй Осолтой жимэд ойчну уснуу хамаагүй орчин цагт ойлгогдно мартагдно хамаагүй орон дээдэд ойшоогдно муушаагдно хамаагүй хайда ёстой залбирх юм гэвэл хар толгойдоо тунгаах юм гэвэл хавтгай ясандаа ширээх юм гэвэл халуун цусандаа шингээх юм гэвэл хаяардаг туярдаг тэнгэрийн дор хатан зоригтноор байгаасай улс Монголынхоо шорооны төлөө унтардгүйгээрээ, шантардгүйгээрээ, ухардгүйгээрээ, цохирдгүйгээрээ байгаасай. Тунирхал гэдэг шүлэг л. Ядуухан найрагч, өөрийг чинь хайрлаж, Яруухан гуйлагч өөрийгөө хинлэн сууна. Яах вэ дээ? Үүлийн үрмэн гайхаад яах вэ? Янзаг цэглэн талын дүнд чамаар л дутж явна шүү дээ. Ижийнхэн өнгөртөл задахыг үзэж, илүүгээр анхыг үнэгчлэхтэн би дүүдэлсэнгүй. Чамаар дутахыг тэгэхэд би мэдсэн бол чарлан ирж, орчлон жиж явахгүй байсан. Эцгийг хэн нээлэнд багадахыг ажиж, эрх хүний нүрийг даарахтан анзаарсангүй, нудрагам дотор гар дулаацдагыг
тэгэхэд би мэдсэн бол нүлэн сан ардсан гараараа шүлэг өчхгүй байсан. Ухаан нутх юм гэж чамай өнгөсөн орчлонд усан дан чулуулагддаггүй ч өгчл болох хүндээ уруул нут хоёр ямар биеийн харах биш учрал зөрсөн гэгэн бүхнэр чамайгаан би буурахгүй. Яах вэ дээ? Үүлийн өрмөн гайхаад яах вэ? Ядуухан, яруухан найрагчл амьд явах гэсэн юм аа. Одоо яруу найрагч Зиндийн чимэд дөрж залуу яруу найрагч Хайдвийн Чилаачуу нарыг та бүхнийхээ өмнө урьж байна. Энэ жил сүрэн хорин хээр азарганы тухай, дэрэнгийн хар азарганы тухай хоёр жил үтсэн. Энэ жил дэрэнгийн хар азарга юм шиг. Халуун салхитай улаан ганаар хар ус сахид зогссон ч хатуурхад зудалсан мичин жилээр хар зам татуул цовсон ч илүү илүүгээд ихэр унахгүй дутуу дутуугээд суваагүйгүй бараан газарганы түүчээ барас хараа зэрэг өвс сулгаж харагдахгүй хэрнээн өнгө зүс улам засан чиир нийтгэж цовх сүргэн чихэрэн харах мэд холмолцсон шүн голдуу гарсан харж хүн шиг оногнуудыг өөрийгөө дуурайж төрсөн өөршгэн хар унагнуудыг өөрөөсөн харамлна. Өтгөн хөхөл нүдийн бүрхсэн энэ азарганд өвөгдийн их мордийн цус бухаж байгаа гэж бодхоос дан сарн тамган давхар болж харагдана. Тунарсан их сүүлнээс нь хугийг шившин тастаж хуур хялгасалхад докторсон салхинд духалдсан хараа зэрэгнаас дуу тасардаггүй нутгт минь дуу төрн харгалт тэ сүргийхэн сүр сүлд хар лус тэ дэрэнгийн хар сүлд Уран тэрмийн тэлмэн хооронд хялгсан дэргэж унагн нутгийн хаан дуучин нор банзтай цуг дагаж дэлхийгээр нэг янцгаасан дэрэнгийн хар азарх Тэнгэрлэг цагаан салхины мөр үзэгэд нь тэнгэрээр явсан сарны цам үзэгэд нь хүний хэлсэн үг иймэр цээчин дэн үзэгэд нь хүн үзэгэд хөхгүй болгон хөндөл үзэгэд нь ээчийн өргсөн зацлын зам цагаан харагд нь эрхэлж ява хүүхд иймэр цайлган харагд нь алуурчны явсан мөр том том агаад баран харагд нь айж ява хүний мөр жижигхэн агаад хол хол харагд нь үзэгэд нь Хэнгэнтэл санаалдсан зам наашаан дурайж үзэгэд нь хэнд чилэхгүй гэж хадгалсан бодлын мөр цаашаан дурайж үзэгэд нь мөчрөөсөн дасарсан навчис газар дүнсэн зам дахирлж харагд нь мөмнөөс өнгөрсөн хүүхдийн сэтгэлд цагаан сүүний мөр дасарч үзэгэд нь үзэгэд нь
үзэгдэн тэнгэрт нисэж буй шууны нүд намайг харсан зам үзэгдэн тийш харахад харааны минь явсан зам харагдан намраар үтсэн шууд иймэр нарыг тоорч үзэгдэн намайг лээсэн цаг иймэр өөрлтөнхөн үзэгдэн үзэгдэн үзэгдсэн бүхний зүрт өсмөн цааж үзэгдэн үзэгдэн үзэгдсэн бүхний саахан өрмөн болхож үзэгдэнэ. Залуу яруу найрагч Базар Ихчаагийн Баторших яруу найрагч Дамбын Төр Отнарыг урьж байна. Өдгөн хөхөл нүдэнд бүрхсэн энэ азарганд өвөгдийн их мардийн цус бухаж байгаа гэж бодхоос дан сарн тамган давхар болж харагдана. Тунарсан их сүүлнээс нь тугийг шившин тастаж хуур хялгасалхад докторсан салхинд тухалтсан хараа зарганаас дуу тасардаггүй нутгт минь дуу төрнө. Харгалт тээ сүргийнхэн сүр сүлд харлустай дэрэнгийн хар сүлд урам тэрм тэлмэн хооронд хялгсан дэргэж унган нутгийн хаан дуучин нор банзтай цуг дагаж дэлхийгээр нэг янцгаасан дэрэнгийн хар азарх. Тэнгэл цагаан салхины мөр үзэгдэн тэнгэрээр явсан сарны цам үзэгдэн хүний хэлсэн үг иймэр цээчин дэн үзэгдэн хүн үзэгдэхгүй болгон хөндөл үзэгдэн ээчин өргсөн зацлын зам цагаан харагдэн эрхэлж яваа хүүхд иймэр цайлган харагдэн алуурчны явсан мөр томтон агаад бараан харагдэн айж яваа хүний мөр жижигхэн агаад холхол харагдэн үзэгдэн хэнгэнтэл санаалдсан зам наашаан дурайж үзэгдэн хэнд чилэхгүй гэж хадгалсан бодлын мөр цаашаан дурайж үзэгдэн мөчрөөсөн дасарсан навчис газар дүнсэн зам дахирлж харагдэн мөмнөөс өнгөрсөн хүүхдийн сэтгэлд цагаан сүүний мөр дасарч үзэгдэн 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 тэнгэрт нисэж буй шууны нүд намайг харсан зам үзэгдэн тийш харахад харааны минь явсан зам харагдан намраар үтсэн шууд иймэр нарыг тоорч үзэгдэн намайг лээсэн цаг иймэр өөрлтөнхөн үзэгдэн үзэгдэн үзэгдсэн бүхний зүрт өсмөн цааж үзэгдэн үзэгдэн үзэгдсэн бүхний саахан өрмөн болхож үзэгдэнэ. Сүргүүд ундаалан налайсан Идр залуус учрын жаргаад Инээд байсалд өмбөн хөгжилдсан Атрын шаргалдаа хэлсэн зүмбэртэй Харуухан нүлгүү эрээн Мала тэнгэрийг чиртэг талимарсан Тунгулыг харахан мэлмий удахан
Эвше салхын илсээ көлүглөөд Сэрвээт манхна аурлын өндрэлжээ Сүлхрийн сүгсраа шүүйрнэл айгаад Сэтгэл чамин үзмжээ байхулжээ Ахтарын шаргалдаа хэлсэн зүмбэртээ Хоёрын давааны оноог хэлье. Лав сүрэн 33. Мөнх цэцэг 32. Дорж балам 32. Төр бат 31. Дорж 30. Чимэд дорж 27. Чилаажив 26. Батар ших 20 байна. Одоо та бүхнийхээ өмнө яруу найрагч Барнангийн Дорж Балам, Дэрийн Сойрхолт яруу найрагч Бавуугийн Савсар нарыг урьж байна. Эрэл сурал. Ган төмөртэй ойртол бол гал утарсан сахуур Гаатай хөх утааны галуу юусэн үнэр салигж дүүрсэн нуурны минь цагаан хонгийн их шиг сахуур чулуутын хүнүү тэрх сүнүү аяа минийх мөн үү ахын утга минь энэ үү үүнийг над хүн тэргүүнтэн үл хариулаа юу тэгэхлээр нь би савх гурван дэлгэрийнхээ над ая цагаан нуурнаас Шар сугандаан хүм махтай балай хөх тарвганаас сая төрсөн босгүйн салай удаан хүүхтээс асуулаа. Тэд хэлрүүн чи налай цагаан нуурын хан захад 800 хонион бичээж нарийн тэж өгсөн хүний сүнс наштан итлэж байхтан мор янцгахад нэг өндийсэн насан болоочийн хойдох. Чи сөгцтэй зул мандаж байхад нүгэл дундуур тачааж ирчхэд цөвн цаг мадгайлж байхад нүдэн анад үхэж тоглосон цагаан атууны сүүлээр тарвг дуудсан ялтай сахиур ууны залгаас гэлээ. Илэр балар цагаан асуусан чинь эдрээ төхтүүхийн эм багдаж Эцэг домогоос асуу гэлээ. Домог та юу хэлнэ бэ? Долоон бурхны дор зээгдэж тогтсон толгодод дорнын цагаан гэгэнэр тээгдэж төрсөн хүүмэн ихэд холын удам чин домог намайг бойжуулсан игнэн буурл эцэг чин долоон үе чин төрүүлсэн ижийн сүүнийхэн хажуугар сүүл хөгсөн монгол минь Идэж цададгүй хоньны хон удаан годоос асуу гэлээ. Тэгэхлээр нь би тонгор хутгаан авч билүү чулуунд ирлээд тосон цагаан хоньон тэнгэр харуулж өрлөөд тохойнд өнхөртл гараан шургуулж элдэр цагруугаан эргэлээ. Нар гурвыг харуулж унтраасан эрхиймэргэн худалч Наймын шаргахтыг шөнөөрхөөсөн худаг айч Тэлүүсэн дөрбөн мөчөөн тэлчилж чадахгүй Тэсшгүй амьсгалаан Тэвчиж дуусгах хоньны Улаан халуун гол дор
уулзаж байх юм аа. Тэд хэлрүүн. Чи сахиур чулуу олж эсгийн хөвөнд ороосон цагаан гөрөөс намж элгийн сэмжинд боосон дээд твэн эзэгнэж дэлхийг зандарч үтсэн ч доод твэд очгоосан адихтан дошны тарганд загнуулсан гэсэр цагийн Монгол мөн гэхдээ асуух нуруунаасаа асуу гэлээ. Зонх цагаан орчтонд зох чангалсан зодог шуудаг хоёрын дунд зоо тэнийсэн Монгол эрийн ноён руу сочиж хэлрөөм. Чиний нуруу тэнгийн ачаатай тэгширч тэр бум тоошиг хөгширч нум тайгаан сумлуулж нутраг өндөр хугалгуулж явсан төрийч нуруу гэрийч нуруу жил жилийн салхинд хөх тохмоон гээгээгүй жинхэнэ Монгол нуруу ухаантай толгой тейд учирсан бол уул шиг нуруу чинь бүхийхгүй гэлээ. Хил дээр битсэн шүлэг. Хүний нутагт явсан сулбуураан эвхгэж хилийнх нь боомтон дээр ирлээ. Торгон хилийн эмзэг зурвасны цаана тортог суугаагүй их орн иймэн сэжүүр амарж их гэж байгаа эхийн хормой шиг нам айж алтан харгантай толгодон өндөл зөнхөн байна аамун сайхна. Хилийн эрхэм түшмэл хэмсэгхэн ширтэж хуудас тарааж явна. Асуулт бүхэн хариулт нэгсэн дүүн дээр аль улсын иргэн болох гэж асуусан байна. Монгол гэж зургаан хан шиг үсгийг зурхайн хөх тэнгэрээс доош нь урсган байж би бичлээ. Монголд та хэдийн хугацаагаар суух гэж бас асууж байна. Үхтлээн суунаа би. Үхсэн хойно сүнс мэн хүртэл Монголын харьяат байна гэж бичлээ. Зарах юм байна уу гэсэн хүмүүс завсраар нь бас гүйлдэнэ. Мохоо хутгах шиг нүдэн гялалзаж Монголоо зарах уу гэж асуух шиг сэтгэл сэрж хийлгэнэ. Үгүй дээ үгүй. Хардаг нүдэг юм ээ. Цавчхийн мартаж өмгөөлсөн. Хайлтдаг аймаг юм ээ. Үххийн мартаж өмөөрсөн. Нутгаан өгснөөс үхснэн дээр гэж цусн буцалсан номны хөвч агтай илдний үр садыг Монгол гэдэг юм аа. Муугаад байхад чинь цухалзаад байгаа санаагаан аваа. Нутг руу мөн унахсан нүдэн аваа. Өвөгдэд исмэн ясан дорн ивсэн өндөр оронд мэн санаарах бас заяач нь дутна. Одоо үзэгшид та бүхнийхээ өмнө яруу найрагч Зундвийн Дорж, залуу яруу найрагч Бомпилдогийн Мөнх Цэцэг нарыг өрж байна. Цагаан дар их. Цагаан дэ дар их насны номоо. Цагийн цагт авралын номоо. Амт итгэх хөлгөн судар. Алга хавсарх төлгөн судар. Сунж сөгдөд нэг уншвас. Сум мэсгал давтахгүй. Адсалж мөргөж гурав уншвас. Арслан барс чон алдахгүй. Наминчлын шүтэж арван уншвас насан туршид өвдөж зовхгүй. Өвөр дээрээ дэлгэж жарван уншвас өвгөрхийн цагт ухаан бүйдрэхгүй. Зулай дээр залж зуун уншвас зуурдын төвтгэрт сэтгэл хямрахгүй. Дээдлэн бишрч мянган уншвас
дэрэгдүүр ус болон өртөхгүй дэндүү сүтлч түмэн швас дэлхийн ертөнцийн дээр дайм болохгүй. Үнэн чиглэл сая уншвас үхсний дараа цогцос муудахгүй. Тариндан арвал 18-д жаваа уншвас таван үед сүнс төрөхгүй. Наминчин шүлгийн минь сонсон байгаа тоолон надтай бүгдээр 100 наслахын дамжиггүй. Ум майны бодмой хоо. Саналцгүй. Дээмэр зодсон тэнгэрийн хүүд дэндүү гомдчтэй буйтан байна. Дэрсний үзүүр чичрэс хийгээд дэлхийн үйлчтэй нойтон байна. Буурал буурал уусын уурал хүрээ юм болов уу? Будын зуусан намар буцаж өгөхгүй хөшөөд байна. Гансрал дээсэн халтар үүлс гайхуус хийгээд нүүгээд байна. Ганбах нартай өдрийн цөөнийг гадаамн нэрж булаалдаад байна. Чөдөр шиг хоногуудыг мартам мартаж цөхрөл аргадаж суумаар байна. Чихэнд минь шивгэнсэн дүүнрийн минь нуруул чихэр наалдуулж бувтналдаад байна. Аавал ичи хоёр минь зүүдэн дандаа ирээд альчуур зөөсөн бөхтөрхөн хоногуудаас атрагийн тэгшилж гуймаар байна. Насны өмөг наашаан гэвч навтгархан гэрээсэн холдмооргүй байна. Болохгүй нэ болохгүй нь эрхэлж болохгүй нь борходоодтой богцоон үрээд босгод авч тогтохгүй нь болжимрийн дуутай нутган санаад босоо явж болохгүй нэ бусдын нутагт. Одоо та бүхнийхээ өмнө яруу найрагч Цэндийн Чимэд Дорж, залуу яруу найрагч Хайдвийн Чилаачуу нарыг өрийе. Улаан зэрэглээ. Улайдсан тамгыг усанд дүрх мэт нар шингэлээ. Дэр дэрхэн салхитай үүсэж дэрс дэрсний толгой төвмөж хар иврийн хотлохын цагт хар зэрэглээ татлаа. Чөдөртэй морины чөдөр нь харагдхан болохын цагт хөөрхи хөлн тавигдж гэж өөрийгөө хуурлаа. Чөдөр тасчих шиг зэрэглээг чөдөрлөж нэг бодлоо. Дуун дуулд харанхуйд шуун үзэгдэхгүй мөртлөө чулуу сүвэлсэн хар өвс зэтгэж зэрэглээт нь ус хээлсэн хар навч хөвж зэрэглээт нь хар зэрэглээг цуулж их цагаан гэгээ татан хар цэцгэн дундуур туучиж ичийм бараа тодорно. Их шиг цутгсан сэтгэлд ичийгээс мөн бусдын зэрэглээт ч харагдана. Удмын минь улаан цусанд улаан зэрэглээ татсан биш ямар. Монголоон гихчин санаа минь морин дээрээ зэрэглээтсэн биш ямар. Илэнц буурлагын хаан дэргэд би нэг их дуугархад яадаг юм бэ? Хүрэнт хөвсөн дунд улаан цас ороогүй юм гэнэ. Хөх тэнгэрэн цустаагүй Чингис хааны аа тэрэ.
Адаг түүхийн завагт хэн Монголоо алднав? Ата тангараг тавьж түүнтэй би тэрсийе. Азраггүй хоёрыг унгын харуулан алж адсган дээр нь хасвуух буу тамаг хайрч хаадийнхан цаазыг сийлье. За агуу урчлан гэдэг шүлэг биш. Агуу шүү агуу, энэ урчлан агуу, аяын олоод явж чадвал арга тайхан харуу. Ялгалаг үйл хүм болгон гэших газартай харуу. Явж л гэрн чадах юм бол хаач хөрхөл харуу. Алдсан нэг нь гутарч, онсон нэг нь энэдэг юм. Амьд өгсөн цөмөөрөө нийлж энэ нарчлан бүтээдэг юм аа. Өөжөө шүү өөжөө, энэ нарчлан өөжөө. Өчрийн улаад явж чадвал өйдхийн аргагүй харуу. Өйлөөд л байвал ирэх хүнч насаараа уйлах харуу. Дуулаад л байвал юм хүнч насаараа дуулах харуу. Ухаан тайхан амьдрал хатуу тавилан цөөлрдөг юм. Өнхөн утаа явбал бусад дан гайвалдаг юм аа. Зайтай шүү зайтай, энэ нэрчлэн зайтай. Замаа л хэрвээ олчдвал төөрхийн аргагүй харуу. Сайн өхөл шинхэн төрхөөс ч илүү хэрэгтэй харуу. Саран жирхэд наран мунддаг бүтэн харуу. Ганцхан амины төлөө төмөн ам оршдог юм. Төмөн амины төлөө ганцхан мөрчлөн оршдог юм аа. Агуу шүү агуу, энэ мөрчлөн агуу. Залуу яруу найрагч Базар Ихчаагийн Баторших яруу найрагч Дамбын Тэр Батнарыг урьж байна. Үсгүй хөнгөд дэндүү эмзэг алдрайг бүү гомдойгчүүдэй хайрын тэнгэр хэртэн бүрхэгд өмсөр явахтан сэтгэлийн сүүгээр шагинж бүлээн дулаангүйэр итгэлд нь галнэн хайр нэхэж өртөө юм шиг бүү зовоо харс ханж өшөөтөө юм шиг бүү хилээ алдахдаа алдаж оногтоо дундах хорвоогийн жам анхил зэцхийг гიშгэж өнгөрөхдөө өрөвдөө нүгэ цаг бусаар өн гандаж илчээгээсэн цэл залуудаа цал бүрэл юм бэ болсон хань ганц хичнээн их хөрөх толгойл амшигэ үрээл дээдэлж үүлэн барва гэтэл бид гимшигин оронд хаалга догссоор гимзэмгүй бүсгүйн хөвлий дайц сөрөхсоор одоо болно битгий давар охтын ангуучда орчлон дэлхийн амшитэнэ бүгомдо хоногийн жаргал хормон салхинд нэрээ хийсгэж хоосон ам үнэж дүр хуйлах хаан бол дараасан хүлд итгэврийн мөнгө бишээ гэхэд дайраа дэрх насны эрмч хамааг дарна дараа нь Давилуухан залуу чимээгүй сүлбэх хилэнд харцаар ширвж чи миний аав мөн үү гэж асуун эхэр татан өршөөд гоогад хэрэггүй энэ бол чиний ядрын дотоо мөнгөний дуйл гэдэг сүлэг хэлье мөнгөний дуйл мөргөлийн сүм шиг ариун хорвоо мөнгийг анх хэн сэтгсэн бол Сүүдрээсэн дэлтэрсэн галын дэргэд сүүтгэнэж анх хэн цутгсан бол хойлоод бацхад атганд багтах хомхоо чимх чихэхэд халаасанд орчих амиггүй мөртлөө амьтай ад мөрийн энэ цаасны өмнө дуун их шиг шиг сайхан хөөхөн дусал нулимс шиг өмбөрн арилж эдгэрэхгүй ач аавын цагаан буян чи нэмгэрэн Ээдэж үзээгүй эрдэн ээжийн цагаан сүүч гашлан эхэлж хүн өөрөө зохиосонч эцэстэн өөрөө боолно болсон алгын чинээ ногоон цааснаас илүү алдрын тэтэм ерөн хэн өмссэн ерөнхий сайдын суудалж ерсэн хүслийн диваач юм биш ерөнхийлэгчийн сэнтийч ертөнцийн эзний лаврын биш хонич үзээгүй баярлж үзээгүй мөнгө үзний гартах хөзрийн дадар мөрийн тоглоом саасан болгай хатан хатан гэвч харцаар дуулах алтан ургалдай хаан хаан гэвч хамгийн бол алиа салбатай аз жаргалыг амсаагүй амьдралыг амтлаагүй мөнгө үзний гартах хөзрийн тамаг мөрийн шоглоом саасан дитэм зүүх жинсгүй мөртлөө ноён
зүлгэх очиргүй атлан хутагт харцын ч хаан хааны ч хаан алган торчих энэ ногоон цаасаар атган дүрчих энэ цагаан цаасаар худалдаж авч болохгүй юм худлаа хэлий гэвч хурамстын дор байхгүй уулыг алт эрдэнтэнч худалдан авч болон улсыг ард төмөнтэнч худалдан авч болон засгийг ерөнхий сайдтэнч худалдан авч болон зарилгийг ерөнхий төгчтэнч худалдан авч болон дэлхийг ойлсон будагтай цаасанд дэндүү их шунсандан хүн төрлөختөн мөнгөний хараал хөрснөн энэ байн мөхлийн ёр нүрснэн тэр байн тэгэхгүй гэж чи яах юм төм төмөн суутан чин түүний таримлын юм чин төгшил баяр хоёр чин түүний хэвлэмэл юм чин түүх рэдий хоёр ч түүний ургамал юм чин өнөөдөр хүртэл мөрөөдлийн бурхан найман найрагчийг мөнгөний төлөө шүлгээнд байдад удаж байна баярлалаа сэтгэл нэгэнтэй цуглаж шүлэг нэгэн удаа цуглаж бид нэгэн дүн гаргалаа. Та бүхэнд илтгэе. Монгол улсын төрийн саяархалт яруу найрагч Бавуугийн лавсрын 96 оноогоор энэ наадмын тэргүүн шагналыг хоёр удаагаа хүртлээ. Хоёр дугаар байрыг яруу найрагч Барнангийн Дорж Палам 94 оноогоор Урав дугаар байрыг яруу найрагч Монголын зохиолчдын эвлийн шагналт Дамбын Төрбат 88 оноогоор хүртэж байна. Дөрөв дугаар байрыг яруу найрагч Гомпилдогийн Мөнх Цэцэг 86 оноогоор хүртэж байна. Тав дугаар байрыг буюу Гэгэн Судар Сонны шагнал энэ наадамд уншигч олны таашаал талархал Мишелийг ихэд тогтоон саяргасан яруу найрагч Монголын үндэсний чөлөө толгооны гишүүн Зундын Орж Авгай хүртэж байна. Зургаад 1989 оны Болор цомын эзэн Малчин шүлгийн аав яруу найрагт Сэндийн Чимэд өдөрч хүртэж байна. 7 дугаар байрыг залуу яруу найрагч Хөдөөж Ухын дээд сургуулийн оюутан Хайдвийн Шилаажвт олгож байна. 8 дугаар байрыг манай авиаслаг залуу яруу найрагч Дорнтоос ирсэн Батаршх яруу найрагч 65 оноогоор хүртлээ. Ингээд манай яруу найргийн сайхан галууд болсон их хүнтэй зөвлөлд ард түмнэн яруу найргаар уурах суух хүсэн энэ сайхан яруу найрагчид бурхны танд барихтаан би бас тантай суув том яруу найрагч боллоо. Өөрийн гараж болоо одоо 50,000 төгрөг санхүүний дээлэр дөрвөн санхүүний угс компани шиг гэж байгаа. Энийг гаргаж болоо. Сарыг сатууч оддыг мэдмрүүлсэн саруул ухааныг түгэж олныг дагуулсан яруу найргийн наадам ийхүү өндөрлөлөө. Найргийн хурд даяар хурж нас үйнтэн дэлгэрэх болтугай.